адуу төрөх хээр талын шүн, айр гэсэн хөдөө нутгийн намар, төлийн дуу цангнах малчны дулаан хаваржаа, ер алив бүхнийг өрөөсөн малчин хүний сэтгэлийг бий дуулна. Монгол улсын соёлын тэргүүн ажилтан Чангтүгийн алтан төлхөөр Сүхбаатар аймгийн нутгуудаар малчин заяа тоглолтод төлөвлөхөр хүлгийн жолоо заллаа. 10-нд Сүхбаатар аймгийн төвшин ширээ, 11-нд Уулбаян, 12-нд Халзан, 13-нд Баян Дэлгэр, 14-нд Онгон, 15-нд Наран, 16-нд Дарьганг, 17-нд Эрдэнцагаан, 18-нд Сүхбаатар, 3-р сарын 19-нд Асгат, 20-нд Баруун Урт, 21-нд Мөнххан, 22-нд Түмэн Цагт суманд тус тус тоглоно. Тоглолтын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг 83.85.1, 83.85.1 утаснаас лавлаарай. Монгол улсын соёлын тэргүүн ажилтан дуучин Чангтүгийн алтан төлхөөр малчин заяа тоглолт тун удахгүй.